Сайн байна уу хүлдэгчтэй. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор АСЕАН-ы болон Индонези улсаас сууж байсан элчин сайд хатагтай Батцэг оролцож байна. Шагдрын Батцэг Монгол улсаас Индонези улсад сууж байсан элчин сайд. Тэрээр боловсролын удирдлагын докторийн зэрэгээ Энэтхэг улсад хамгаалсан бөгөөд 2010 онд бизнес ухааны магистраар мөн суралцжээ. 2014 онд Монгол улсаас Индонези улсад суух элчин сайдаар томилогдохоос өмнө Дэлхийн банкны үндэсний зөвлөхөөр ажиллаж байсан. 2009-2014 онд Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөхөөр ажиллаж байжээ. За сайн байна уу та? За сайн байна уу? За элчин сайдын яамны элчингийнхаа ажлыг өгчөөд хүрээд ирсэн. Одоо ирээд юу хийж байгаа вэ? За яг хоо ирээд ер нь нэг сар гарсан л болж байна. Ирснийхээ дараа бол мэдээж нөгөө би сэтгэл маань өөр Монголын ардчлалыг дэмждэг хүнийхээ хувьд бол ардчлал намар нэг жоохон эргэлдэж байна. За нэмэр тус болох юм байвал одоо тус болчихъя гэсэн байдалтай бас хүч хандваа өргөөж явж байна. Дээр нь Монгол улсын ерөнхийлөгч шинээр томилогдлоо. Тэгээд Монгол улсын ерөнхийлөгчөөс болол орон тооны бос зөвлөхөөр ажиллаач гэсэн санал авсан. Хүлээж аваад тэгээд өөр юм бас нэг тодорхой юм хугацаанд цаг хугацаанд зарцуулж исэн одоо асуудал боёо сэдв маань ядуурл хөдөлмөр хэрэгэлт байгаа. Тэгээ яг тэр чиглэлээр орон тооны бос зөвлөх хийгээд байж энэ да. Та энэ ядуурл хөдөлмөр эрхлэгт энэ ажлаар угаасаа л бүр одоо ротори хөдөлгөөн гэж байхаас та өөртөө би минь мэдэн та 100 модод анхны ротори хөдөлгөөн нээсэн. Тэнд болохоор ахаал ядуурл хөдөлмөр эрхлэлт гэл ярддаг байсан. Түүнээс хойш бол зөндөө их олон ажил төсвүүд хийгдсэн тэрийг мэдж байна. Гэхдээ тэр төсвүүд дотроос хамгийн миний хувьд сонин тэгээд таныг бүр тусгайлан урьж яаж байгаа ажил болвол энэ та Индонези улс элчин сайдаар манай улсын анхны элчин сайд болсон. Тэгээд бараг сүүлч элчин сайд болгоод ингээд ийм болтод орчихлоо. Тэгэхээр ерөнхийдөө Индонез улс энэ АСЕАН-ы орнууд Монголд яагаад чухал вэ? Тэгээд элчин сайдын ажил хийж яхад энийг өөрөө дээр яаж харваа гэдгийг ярьчихгүй юу? За тэгээ. Ер нь бол бүр энэ талар бас хүмүүст их хуваалцгаас ингэж бодож явсан одоо сэдэв маань. Тэгэхээр та их сайхан асуулт асууж надад их боломж олголоо. Тэгэхээр ер нь бол АСЕАН-ы анхны элчин сайд мөн сүүлийнх нь бол биш баха гэж би бас их итгэж байгаа. Ягаад гэвэл бүгд найрамдах Индонез улсад элчин сайдын яамаа нээгээд татан буулгаагүй гэж би ойлгож байгаа. Санхүүжилтийг бол түр зогсоосон гадаад харилцааны яамнаас. Гэхдээ элчин сайдын яамыг нээх хаах бүр ирэх нь бол улсын их хурлд байдаг асуудал. Тийм учраас энэ удаад бол Монгол улсын засгийн газар бол бүрийн эрхийн хүрээнд биш ийм шийдвэр бол гаргацсан нэг бол одоо нээлттэй хэлэх хэрэгтэй. Тэгээ ер нь бол Монгол улсын дипломат харилцаанд бол хар цаг бол үлдээсэн үлдээсэн энэ. Гэхдээ бол энэ элчин сайдын яам бол цаашаа ажиллах боломж бол бий. Энэ бол бүрэн хаагдаагүй эдийн засгийн одоо нөхцөл байдлаас боллоо гэсэн боловч асуудал бол яг бол тийм байгаагүй юм шиг байна. Бас наривчлаад үзэх юм бол АСЕАН бол том улсаа. Дороо буурай одоо хөгжилтэй Азийн 10 орн нэгдсэн боловч нийлээд ирэхээр ямар хөвч ирэхийг болохыг бол бид нар өдр болгон мэдэрч байна. Тэгэхээр бүгд найрамдах Индонез улс бол өөрөө зүүн өмнөд Азийн орнуудын хамгийн одоо хүн амын тоогоороч гэсэн ардчлалын одоо индекс ирэж гэсэн одоо нэг номерын орн. За энд бол 140 гаруй улсууд улс орн үйл ажиллагаагаа явуулж байна. Элчин сайдын яамаа байгуулсан байна. Дээр нь одоо 20 гаруй олон улсын байгууллагуудын head office буюу одоо төв одоо офисууд энд үйл ажиллагаагаа явуулж байна. 260 гаруй сая хүн амтай. 17500 аралтай. Түүнийхээ 6300 арал дээр бол засаг захиргааны нэгж байгуулсан. Бусад нь бол одоо байгалийн онгон байгалаараа байж байгаа ийм одоо том улс гүрэнд бол анхан томилогдож очлоо. За тэгээд томилогдож очсон цагаас эхлүүлээд АСЕАН-ы бас АСЕАН цуух Монгол улсын элчин төлөөлөгч гэдэг ийм одоо бас нэр устай ийм хариуцлагатай ажлыг давхар хийж ирлээ. За зөвхөн одоо Монгол биш ер нь бол дэлхийн хамгийн одоо томоохон гэдэг Япон, Америк, Герман,
За дээр нь одоо энэ этгээг хятад ийм усад асений төлөөлөгчөө бүр тусгайлан элчин сайдын яам байгуулж тэнд одоо ажилуулдаг. Ягаад гэвэл энэ их эдийн засгийн хувьд ч гэсэн бодлогын хувьд ч гэсэн дэлхийн энэ эдийн засгийн харилцаанд бол чухал үр гүйцэтгэх ёстой гэдгийг бол улс орн мэдэрч байна. А манайх бол яг нь анхны элчин сайд давхар үүрэг хариуцлага өгсөн. Гэхдээ бид нар бол гишүүн улс биш. Гишүүн улс биш гэхдээ Америк, Орос, Япон энэ этгээг бол тусгайсан элчин төлөөлөгчтэй тэр нь бол тусгай байртай юм. Асааны байр нь Төв байр нь Индонези, Жакартад байгаа тийм ээ. Тийм биз? Тэгээ тэнд байгаа элчингүүд бас тань шиг юм Асианы бус орны дамжуулж харьцдаг юм байна лээ. Би нэг очиж үзсэн. Тэгээ тавтар зөрцсөн байсан тэгэхээр тийм нэг тэгэхээр энэ Асианы орн буюу энэ зүүн өмнөд Азийн энэ орнуудтай эдийн засгийн харилцаанд манайх тийм интеграци орох тэр юм болгоо АПЕК-ийг ялангуяа тийм сонирхож байгаа ч гэсэн яг бодит байдал дээр бол би илүү зөвхөн хятадтай харилцаж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ утгаараа энэ Асианы орнуудын эдийн засгийн ямар боломжууд Монголд та харьцахад байна та гэж үзэж байна Монголын бизнесүүдийн хувьд. Ер нь яавал одоо та өөрөө ирээд он бид нар чинь энэ улс орон дөнгөж чөлөөт зах зээл рүү орохыг харлаа шүү дээ. Тэгэхээр энэ талаасаа харахад Монголын бизнесүүдэд санаанд ормооргүй ер нь ингээд авчих ямар бизнесүүд байна гэж тоодож байна. Тэгэхээр Асианы орнуудын эдийн засгийн өсөлт бол бүр жил ирэх тусам дандаа өсөлттэй хамтарсан энэ улсууд. Тэд нар одоо маш том одоо бодлого боловсруулж байна л да. Тэгэхээр монголчууд бас нэг зүйлийг мэдчих нь тэд нар чи татварын нэгдсэн систем рүү орох гэж бирж, худалдааны нэгдсэн тарифтай болох гэж байна. За нөгөө одоо юу гэдэг юм бэ? Транспортейшн одоо нэгдсэн юм тээврийн сүлжээтэй болох гэж энэ онгоцны нэслэг гэхэд бүү биендэ бол хөнгөлтөө үзүүлдэг юм болж байна. Ара газраар тээврээр усаар ямар ч ачаа хүн юм ямар зогсолтгүйгээр хурдан шилжиж чаддаг нэ connectivity тийм холбоос руу ороод хэлнэ шүү дээ. Тэгэхээр ийм эдийн засаг зүүн өмнөд Азиад ноёрхоод ирэхээр зэрэггүй эн чи өөрөө Европын холбоо тэгэл Америк, Африк босод ус оронт ч гэсэн хүчтэй нөлөөлж эхэлсэн л дээ эдийн засгийн хувьд. Тэгэхээр Монгол улсын хувьд бол та хэллээ юу хүсэж байна гэхээр ер нь эхний төвшөнд бол 90 оноос хойш яриа хэлцээний төмш болох одоо ийм хүсэлтэй л илэрхийлээд яваад байгаа. А мэдээж тодорхой статус бас босго байгаа. Тэр босго руу бид нэр орохын тулд маш их ажиллах хэрэгтэй. Засгийн газар бол харин тэрэн дээр бол нэлээ хангалтгүй ажилласан өнгөрсөн 90 оноос хойш. А ингэхгүй бол бид хоцрох нэ. За тэрийг Асианы одоо хамгийн том нөлөө бүхий улс Индонез бол одоо хамгийн сүүлийн ерөнхийлөгч нь эдийн засгаараа бол одоо 20-д байгаа ус ахгүй G20-д байгаа ус. А эдийн засгаар дэлхийн эдийн засгаар 5-д орно гэсэн том амбиц тавьсан. Ийм ус болсон байна. Тэгэхээр тэр амбицийн ард бол энэ Асианд дагалдаал одоо чирэгдээл ингээл хөтлөгдөж явна гэсэн үг. Тэгэхээр энэ том зах зээл рүү орохгүй бол Монгол улс бол Азийн ч биш, Европын ч биш, одоо Америк, Австрали, одоо Африк төвдөж биш. Ер нь аль ч бүсэд харьяалагдахгүй эдийн засгийн одоо нэг ийм сул дорой байдалд үлдэх гээд байгаа. Тэгм учраас энэ Аз ийм ойрхон боломж байгаа дээр бол энэ рүү л одоо ёстой гişүн ус болох гэдэг. Зүгээр л бид нар дипломат харилцаа их тогтоос орно. Хэдэн жил болж байгааг Индонез тээ. Индонезд дипломат харилцаа тогтоогоо 50 жил бол 60 жил боллоо. 60 жил боллоо. Тэгээ бас элчингээд хаасан шээ одоо зогсоосон үед нь 60 жилийнхэн байв. Яг 60 жилийн ойгоо тэмдэглээл бид нар дууссан. Тэгэхээр хамгийн сүүлийн одоо энэ бол миний л үг биш юм л да. Бидний уулзаж ирсэн гадаад харилцааны ажилтнууд, сайд нар бол Монгол улс бол маш эрчимтэй. Ер нь 2012 онд анх л ер нь дипломат харилцаа мөлий сэргэж эхлээд Сусила Бама Ядояна гэж одоо хүн элбэгдэр цай ерөнхийлөгч урилгаар одоо Монгол улсад ажиллах үедээ хоёр талдаа элчин сайдын яам байгуулъя гэж тохирсон байгаа. Тэгээд намайг нөгөө итгэмжлэгч өвчгээ ингээ барихад бол Монгол бол ийм хурдтай ажиллаж байна. Улсыг бол жижиг улс гэж болдоггүй. Бүх төвшөнд бол улс бол улс болгон одоо эквал тэгш хэрэгтэй. Тэм учраас яхин хурдтай ажиллаж байна.
тэр одоо ус хождог. Тэгэхээр та тавтай морил, Монгол улс тавтай морил гэж ерөнхийдөө чинь хэлжсэн байхгүй. Тэгээ тэр тавтай морил гэдэг үгийн ард бол монголчууд та нарт бүх боломжийг шүүр гэсэн ийм үг мессеж надад ирж ийн гэж би бол ойлгож байна. Тэр ч утгаараа дипломат харилцааг бол 60 жил хэдийгээр 60 жил болсон жоохон унтаа байдал байсан бол ойлгомжтой байгаа. Тэгэхээр яаж одоо амьд болох вэ? Дипломат харилцааг яаж одоо амьд хөтлөх үү гэдэг асуудал над дээр бол тулгарч ирсэн. Тэгэхээр 60 жил болсон ийм одоо явц нь их удаан аль аль талдаа болвол нэг өндөр түвшний нэг 3 4 жил болоо л нэг өндөр түвшний айлчил хийчихээл ингээл байгаа энэ харилцааг бол би арай өөр өнцгөөс хараад дипломат харилцааг нэг жоохон амьд хөтлөх шаардлагатай юм байна гэж бодоод ажилласан. Тэгээ ер нь бол дипломат харилцаанд бол тэр амьд үйл ажиллагаа гэдэг бол асар чухал. Тэгээ үнэхээр тийм та богино хугацаанд өндөр олон ажил амжуулсан. Тэр тухайгаа ярьж өгөөч. Юу ямар ажил амжуулав? Ер нь бол амьд хөтлөх асуудал бол их чухал юм байна. Зүгээр ян зэнзэн амьд хөтлөхөд бол элчин сайд өөрөө элчин сайд яамны ажилтнуудын сан ачлах маш чухал. Тэгэхээр мэдээж улсын төсөө жоохон хүндрэлтэй л дээ. Тэгэхээр би бас бусад элчин сайдын яамдыг төсөв хөрөнгө одоо энэ улс орноо сурталчлах тэгэхээр бусад одоо дагалдах үйл ажиллагаануудад авдаг хүүгүүг бол мэдэхгүй. Миний хувьд бол 3 жилийн хувьд нэг ч төсөв байгаагүй. Тэгээд ийм хүнд нөхцөлд бол хүн чинь ирэл хайлт хийн штэ мэдээч. Зүгээр би бол угаасаа зүгээр сууддаг байсан ч хүн биш. Ямар нэгэн зүйлээр хийж эхлүүлж тэрүүгээр амсгалж бас тэрүүгээр бол нөгөө таашаал авч идэг ийм хүн. Тэгэхээр дипломат харилцаач бас тодорхой юутай босохтой, зэгцтэй, журамтай, одоо дэгж аягтай, процедуртай. Энэ бүгдийг эвдэхгүйгээр яаж энэ амьд харилцаа бий болох вэ гэвэл тэгээ яг хүнд чинь бол аз таардаг юм уу эсвэл одоо хоёр хүний харилцаанаас бол эхлэнэ. Дипломат харилцааг бол хүмүүс бол нэг өндөр түвшний хоёр том хүний харилцаа гэж ойлгож огт болохгүй юм билэ. Энийг бол би хатуу ойлгосон. Хоёр хүний харилцаа огт танихгүй хоёр хүн юу ярьж эхлэх вэ? А ямар одоо зүйл тэр сэтгэлээс нь гарч ийн үү? Ямар оч одоо тэр нүд нь өгч ийн үү? Тэр итгэлцэл эцэг эцэст бол траст одоо итгэлцэл болж байгаа байхгүй юу? Тэгэл хүмүүс надаа шинэ элчин сайд ирсэн байна. Их сайхан итгэвтэй их оронч юм сайхан эмгтэй ирсэн байна. Яа туслах уу гэдэг асуудлаар л эхэлж байгаа. Тэгэл яад надад туслая гэвэл одоо хамгийн түрүүнд Монгол улсыг би Индонези энэ олон мянган иргэдэд ойлгуулахын тулд надад амьд юм одоо үйл ажиллагаатай газар хэрэгтэй байна. Би тэрийг бодготоо Монголын соёлын төв гэдэг. Тэгээ гэр соёлын төв гэдгийг бол байгуулсан. Сая бол гадаад харилцааны яам дээр тайлангаа тавихад миний ажлыг хамгийн сайжруулсан юм бол тэр хэсэг байсан. Яагаад сайжруулсан гэхээр би өөрөө тэр гэр соёлын төвийнхөө үйл ажиллагаа хийсэн. Ерөөсөнд тэнд ер нь элчин сайдын яамдад орон тооны ажилчид дипломат ажилтнуудаас гадна тэдгэрийн гэр бүл хэтэргэл маш олон хүмүүс ажилгүй шахам одоо их суудаг байхгүй юу. Тэрийг бол одоо бас нуухж боломжгүй юм асуудал. Тэгэхээр тэр хүмүүс бүгдээрээ л улс их орноо төлөөлж байгаа бол бүгдээрээ л нэг ижил төвшөнд хамтраад ажиллах гэвэл нэг нь одоо тэр гэрээ хавуудыг өглөө нээдэг байх хэрэгтэй, цэвэрлждэг байх хэрэгтэй. Нэг гэр бүлийн хүн нь орж ирээд Монголын одоо тухай яриа ярьждаг байх хэрэгтэй. Би энэ чинь бол бидний нөгөө өдөр тутмын элчин сайдын яамны үйл ажиллагаанаас гадна зэрэгцээ параллелна. Хэдэн хүмүүс ажиллаж ирсэн элчин сайдын яам? Бид нар бол ер нь дипломат ажилтаа хоёр хүнтэй л байсан. За. Хамгийн цөөхөн бүрэлдэхүүнтэй. За нэг жолоочтой. За. Нэг техникийн ажилтай. Чадаач нэг за жижигхэн элчин сайд юм их том одоо зах зээлд гараад ажилласан. Тэгэд бид нар бол ер нь бол бүх юмыг хийсэн их олонч зүйлийг санаачилсан. Монголын одоо нэрэмжит гольфийн тэмцээн бид нар бол өөрөөсөө гольф тоглож байгаагүй болсон ч тийм. Тэнд очиод харсан чинь ерөөсөө тэр улс тухайн улс орны хөгжлийн нэг хандлага гэж байна шүү дээ. Хүмүүсийн таашаал авдаг нэг хэсэг нь шүү дээ. Тэр нь болохоор гольф юм бэлээ. Тэнд л хүмүүс сугалж идэг, тэнд хүмүүс найз нөхөд болж идэг. Үнэхээр сайхан газар байлиг гольф сугалт. Тийм. Тэгээд бид нар чинь ингээд тэр том гүрэнд очичоод хаашаа очих вэ? Энэ тэрэгэл ингээд хүлээгээл уулзалт хүлээх юм бол тэр шиг утлаа юм байхгүй. Ер нь бол бас хамгийн ардчилсан орон гэж байгаа боловч хамгийн бюрократик
төр нь бол их одоо тийм хүнд сурталтай юм ус байхгүй. Тэгэхээр би миний нүд чинь ингээд бас нэг зүгээр суугаад байхыг бодоход хаана хүмүүс цуглаж ийн гэдгийг бол эхэлж одоо тандах хэрэгтэй болчих. Тэгээ Rotary клуб руу гэл одоо ороод тэнд Монголоо танилцуулах гэж байгаа. Тэрнээс биш хүмүүсийг уурал одоо нэг зал танхим түрээслэл ийм боломж бол нэгдүгээр мөнгөний хувьд ч байхгүй. Тэгээ гольф бол бүр хамгийн нэг номерын том цогцолтой байхгүй. Тэгэхээр энэ дээр нь очиод гольфийн тэмцээн дээр чинь бид нар презентац хий Монголынхаа тухай яри манай Монголд бол гольф байдаг хөгжсөн байгаа. Тэгээд Монгол таануудыг одоо хэрвээ одоо хүсвэл Монгол одоо хоол ор дайли. Тэгэд хүмүүс бол ер нь ихэнхдээ бол Чингис хааны тухай Монголын барбекю гэдгийг бол мэдтсэн байдаг юм байна. Тэгэхээр энэ чи гольф тоглодог нэг Монгол залуу байгаа. Нямдаг. Тийм. Тэр чинь манай консулын өргөмжт консулын одоо нарийн бичиг гэдэг ийм сайхан олон жил ажиллаж байгаа юм байна тийм. Амдирч байгаа тийм залуу байгаа л да. Тэгэд би бол нямдарч биш их том ерөнхийлөгч нэг ихтэй сургуульд өрж би нэг лекц төвсөн. Тэгээ тэр ерөнхийлөгчтэйгээ халбаа харилцаа тогтоогол гольфийн тэмцээн. Тэгэл тэр нэг хүнтэй штэ зөвхөн нэг хүнтэй тогцоход тэр бол Индонез тэр Жакарта тэгэл тэр Бали эдэрт бол хамгийн том гольфийн талбайтай хүн байсан байгаа. Азар. Тэгээ тэр хүнтэйг жил болгон тэр Монголын гольфийн тэмцээн гэдгийг бол хийгээд эхэлж байгаа. А нөгөө хүн маань зөвхөн ганцхан англи хэлээр ярьдаг президент их сургууль гэж тэгээ том ийм институттай болсон байгаа. Тэгэхээр бас анхан мэдээж энийг санхүүжүүлээд авах улсын төсөв гэж байхгүй гэдэг зүйлээ урдчилж хараад за энэ ерөөсөөл гадаад өөрийнх нь хөрөнгө оруулалтаар хий энэ хүмүүс авчаа үг гэдэг ийм л чиг хандлагаар эхлүүлсэн. Тэгээд Жакарта хотоос 3 цагийн зайтай байна. А энтхэгийн далайн эрэг дээр одоо бид нар чинь Жакарта хот чинь тэр Ява гэд нэг арал дээр байна. Ява арлын одоо хамгийн баруун захах боёо тэр тавьжулсан гэж. Тэгээд Суматратай их ойрхон тэр Бом хот дээр байна л да. Тэгээд тэнд өөрөө тэндээ тэр маш гоё байгалийн үзэсгэлэнтэй амралт аялжуулчлалын газартай. Тэгээд тэнд бидэрт нэг 100га газар өгч байгаа юм чи. За за. 100га газар өгөөд тэрэн дээр одоо дөрвөн гэр тэгээд морины жүчээ ном сум харавдаг талбай. За тэгээд Монгол одоо тоглоомын онцон тоглоомын өргөө гэр байгуулчаал байж байна. За. Тэгээд тэрийг одоо хөтөлж явуулж байгаа улс нь бол Индонезийн тэр аялжуулчлалын том компани байна л тэрийг авч байгаа. Тэгээд бид нэрийг явахад манай яаманд ажиллаж байсан одоо нэг хүүхдийг нэг жилээр гэрээ хааг хийж авч үлдсэн. Тэгээд тэр хүүхдэл ерөнхийдөө туслаад зөвлөөд ингээй явж байгаа. Тэгэхээр аялжуулчлалын Монголыг тэнд ингээ суртчлахаар наашаа аялжуулчлалын юм чиглэл татах хүмүүс татах боломж байна уу? Байлгүй яг хоо ер нь оч тэр чинь тэр одоо соёлын төвийн чинь тэр 100га газрыг харж байгаа хүн бол ваа л гэж байгаа юм л да. Тэгэнгүүтээ тэр чинь тэрний чинь ард тэр өөх гэсэн сэтгэлийн ард хөөх энэ нэг очоод яг гараараа яагаад энэ яг байгаль дээр улс орон дотор ямар байдгийн бол гэдэг тэр импрессив одоо тэр сэтгэлийг л өгөх гэж тэрийг байгуулсан шүү дээ. Тэгээд дээр нь нэг зүйл бас тутуу хийгдсэн байна гэдгийг олж харсан тэр аялжуулчлалын мэдээллийн төв байгуулах хэрэгтэй юм байна. За. Тэгээд дэрэгд нь байгуулсан бас. За. Тэгээ тэр мэдээллийн ажилжуулчлалын мэдээллийн төвөөрөө дамжуулаад энэ Индонезийн зөвлөлтөнд одоо ирэх. Ер нь намайг байх хугацаанд 600 хүмүүс ирсэн дээ. За за за. Тийм гэцүү. Ирдгүү байсан. Ирдгүү байсан. Виз ч бол бас тэд нарт бас их хаалттай байсан. Тэгээд болох юм аа болох юм. Виз гэснээр таны үер хоёр талдаа одоо виз үү болсон уу? Хоёр талдаа визгүй биш. Миний үед бол би Индонезийн талыг Монголын иргэдэд визгүй зорчих юм зөвшөөрлийг авч чадсан. За. А манайх бол л тэгээгүй. За. Ер нь бол тийм хүсэлт бол тавих шинжтэй л байсан л да. Гэхдээ тэр хүсэлт бол нэг хоёр ойн жилд бол биелэхгүй. Үгүй одоо бид нар виз авах уу? Манайхан бол авна шүү дээ. Уу авахгүй шүү дээ. Монголчууд Индонез руу зорчлох үедээ бол авахгүй. 30 хоногийн дотор аялжуулчлалын зорилгоор. А Индонезууд ямар ч ажиллаар ирсэн виз авна. Тэгээ эн чинь бас зөвхөн одоо элчин сайдын яам биш консулын газар тэгэл ерөөсөө босоод холбогдох байгуулгаас мэдээлэл уу хүнийхээ гарал үүсэл бүх зүйлээр нь мэдээ авчиж виз олгохд гэж шүү дээ. 30 хоногийн дотор монголчууд Индонез явж болно тийм ээ. Бас Индонез интервал 1600
арлууд байгаа тийм. 6500. 6500 захиргаатай. Ер нь бол тийм. Засаг захиргааны нэг штэ. Тийм. Тэгэхээр өөр нэг сони асуулт асуумаар байна. Чи бид одоо хувь хүмүүс хорвоо дээр арл худалдаж яваад байх юм. Монгол улсын тэр олон арлаас засаг захиргаагүй арлаас нэгийг авчих боломж байдаг болов уу ер нь? Монголчуудад байхгүй баха. А зүгээр яг одоо бидний тэр гэр саялын төвийг байгуулсан Дармоно гэж хүн байгаа. За энэ хүн бол хот байгуулалтын компанитай ийм хүн байхгүй юу? Тэгээ тэр Жабибека гэдэг жижигхэн арал хөдөлж аваад тэнд үйлдвэр хот байгуулсан байна. Тэгэхээр өөрсдийнхөө бизнесүүдэд бол өгдөг юм байна. А тэр бизнесүүд нь бол харин хөрөнгө оруулалт байнга хайдаг юм билээ. Тэгэхээр Монголоос хөрөнгө оруулалт татах асуудлыг бол тэр хүн бол айгүй их сонирхож байгаа. Яг одоо өнөөгийн нөхцөл байдалд бол би дуугарч чадахгүй байгаа нэг зүйл бол манайх дотоод их эдийн засгийн хүнд бэрхшээлтэй нөхцөлтэй байгаа. Учираас би сайн дуугарч чадахгүй. Тэрнээс биш монголчууд Индонезид хөрөнгө оршоод Индонез дээр бол бүр хот өстой тэр эзгүй арлыг хот болгоно уу? Юу болгоно уу? Боломжтой. Хөрөнгө хувь хүмүүс тэднэртэй хамтарч хөрөнгө оруулалт хийгээ 100 жилээр ч юм уу идэл гэж тохиролцоод тэгээ бид нар энэ чинь сонгоцоо хүмүүсийн амраагаад босож ирээд байдаг Монгол арал хийж болох юм биш. Оо тийм юм бол бүр боломжтой. Ийм л хэмжээний бизнес ямар газар нутгаа өөр улсад өгөөд зарчихгүй шээ аж улс тий. Бүр тэрэн дээр бол үлгэн байдаа хой хүнд өгчтэй бил. Тийм билээ. Нөгөө хүн статусын авчдаггүй учраас. Тэгээ би бас тодроо бодож илээс монголчууд өөрсдийн хөлгөн гоцтой нэг аралтай ийм маягаар явхад яагаа болохгүй гэж тийм би. Өөрийнхөө хилээр амьдрдаг харьцдаг тийм аралтай байх юм бол харин ч манай амч хин ч гэсэн яваад өгөн шүү дээ. Тэгээ ер нь бол эцгүй хоосон газрыг бол хүмүүс том одоо ухаалаг бизнесүүд бол бүр амьд болгож чадчих юм. Тэгэхээр тэр Монголын соёлын төв байгуулагдсан тэр газар чи яг 70 хэрэг дээр баггүй. Тэгээд нэг булангийн Чингис хааны нөгөө дайчин цэргүүд ирдэг ийм ус онгоцнууд одоо хийгээд эхэлсэн мэлээ. Бүүр одоо нэг 30 40 ийм ус онгоцод. Тэгээ Чингисийн одоо цэргүү дайлаар одоо ирж байна гэдэг ийм ийм нөгөө мессежээр явуулахаар Чингисийн цэргүүд чи ямар хөвцтэй байх яаж орж ирэх ингээд тэр ус онгоц дээр явах хэвээр байна. Тэгээ тэрний чинь цаана тэр маш гоё тэр Индонезид бүртгэлтэй бас хамгийн том National Park буюу тэр галтуул байгаа юм л да. Тэр далай дотроо бүр ингээд ганцхан юм галтуул байгаа. Тэгээ тэр үеийн тэр эрэг хоёрын хооронд Монголын Чингис хааны дайчин зэргүүдийн аялал гэдэг ийм нэр зохиогоод. Дээр нь одоо Чингис зочид буудал гэдэг том одоо төсөл бас эхэлсэн байлээ. Ингээд л хүмүүс ер нь бизнесүүд бол ингээд сэтгэж ажилддаг юм байна, ингээд явдаг юм байна. Хоёр улсын гадаад харилцаа хөгжинө гэдэг бол дарга нар нь уулзахаас чухал л да нөгөө албан ёсны хууль ёсны харилцаагаа тогтоох нь гэхдээ доод талд нь иргэд нь бизнес нь явж ижил хөгжин шүү дээ. Хүн хүний л харилцааг тогтоох. Талэрийг баг нөгөө талаас нь их л хөгжүүлсэн байх. Ой тий. Доороос нь. Тэгэхээр би танаас бас өөр нэг асуулт асуумаар байна. Та ингээд ер нь бол таны ингээд намтрыг харахаар үнэхээр сонь. Та их олон орнд бэлтгэгдсэн одоо байж болох хувь хүнд өгж хийж болох хөрөнгө оруулалт хийгдсэн хүн байгаа байхгүй юу? Монгол төгссөн, Пушкиний их сургуулийг Москва төгссөн, Орос хэлтэй, Англи хэлтэй, Израиль сургалт хийсэн байна. За тэгээд Израилийн сургалт бол бүр их гоё шүү. Тийм байна. За тэгээд Италид сургалт хийгдсэн байна. Энтхийг сургалт хийгдсэн, Virginia Америкт хийгдсэн байна. За ер нь бол их олон орнд ингээд хийгээд Асиан ингээд ажилдсан. Тэгэхээр бид хэнес юу асуух гэж нэхэхээр тэр хувь хүний ихтгэл зүтгэлээр ямар их ажил байгаа өөрөө хэл сураад юу хийдгийг та одоо амьдралаараа харуулсан хүн би тэрний зах зугаас нь мэднэ. Ялангуяа Rotary клубын хашгамаар. Тэгэхээр Монгол улсын гадаад харилцааны системийн талаар бас тодорхой өөрийн та 2-3 жил ажиллаа шүү дээ. Тэгээ энэ дээр та одоо сайжруулах юм юу байна гэж үзэж байна. Ер нь бол гадаад харилцаа бол өндөр түвшний айлчлалаас гадна сайжруулах ёстой нэг зүйл бол бүх элчин сайдын яам дэрэгдээ гадаад Монгол улс болон тухайн суугаа орны харилцааг амьд одоо хөтлөөд явуулъя. Амьд байлгая гэвэл тэр Монголын гэр соёлын төвийг нэгдүгээрт байгуулах хэрэгтэй юм биш. Энэ бол жинхэнэ иргэд хооронд бид нартай бид нэргүй тэр дээд түвшний айлчлалтай айлжилгүй хоёр улсын иргэд хоёр бие нэг ойлголц хамгийн том гүр байгаа. Гэхдээ харин тийм. За энийг бол нэгдүгээрт хийх хэрэгтэй.
хоёр дугаарт мөнгөгүй гэж суугаад байдаг одоо тэр мөнгөл байхгүй бол хийдгүй юм байна л да ер нь бол тэгэхээр төсөв хөрөнгө байхгүй юм чи бид би одоо юм нэг яаж гэж суумааргүй байх. За хүмүүс хаан цуглаж гээ хаан одоо хинтээ уулзах болох уу гэдэг бол цэвэрлэгчин сайд өөрийнх нь санаалаа унаачлах. Тэгэхээр төсөв хөрөнгөөс үл хамааран өөрийн санаачлагаар иргэдтэй тухайн улс орныхоо иргэдтэй уулзах. Хоёрдугаарт Монгол улсад олноор сууж байгаа улс орнууд зөндөө шүү дээ. Тэр хүмүүс чинь асар их нөөц. Би бол тэрийг айгүй их нөөц гэж хард. Надад бол монголчууд тийм олноороо суудаг байсан бол бид нэр их том юм хийнэ. Үгүй харин. Харин дэдэх даач надад бол нийтдээ нэг 50 гаруй тийм монгол иргэн л байсан. Ихэнх нь бол дипломатуудын ар гэрүүд, уул уурхайн салбарын инженерүүдийн гэрүүд байсан. Тэгтэл бид нар бол намайг тэр зүйлсийг санаачлаад хийхэд бол манай тэр монголчууд бол маш их төвд орцсож ирсэн байхгүй. 20 мянгаараа 30 мянгаараа сууж байгаа тэр монголчуудыг зөв залаад явах юм бол тэнд бол өстө тусгаар тогтносон монгол улс шиг ийм хөөрх юмнууд бол ажиллаад авах боломжтой байх. Тэрийг бол өөрчлөх хэрэгтэй. Тийм чинь сайд гэдэг нь хийх хэрэгтэй. Ийм тав тухай илүү харсан эсвэл бол өөрөө юм аа номоо мемоара бичсэн байхаас илүүтэйгээр. Яг л нэгэн тал тэр улсыг хоёр харилцаа хөгжүүлье гэсэн бод ажиллах хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Тэр элчин сайдгуйг өөрийнх нь яг ингэж ямар хэмжээнд бизнесийн харилцаа хөгжүүлсэн, хүмүүсийн харилцааг, соёлын харилцаа хөгжүүлсэн, улс орноо таниулсан гэдгээр нь дүгнэхгүй бол оны 3 дараа 2 төшмөд айлчлуулсан гэдгээр нь дүгнээд болчихгүй байгаа юм л. Одоо хэрнээ манай элчин сайдын яамд элчин сайд нар бол ийм айлчил хиймээр байна. Тийм айлчил тэр хоёр сайд ерөнхий сайдыг уулзуулмаар байна. Энэ гадаад харилцааны сайдыг айлчлуулмаар байна гэдээ ярьдаг. Би бол арай эсрэгээр арай өөр бодолтой байна. Хоёр орны иргэдийг яаж олноор нь бие биенээ айлчлуулах уу, ойртолох уу? Хоёр талдаа яаж ирж байгааг иргэдэд зориулсан. Индонезийн иргэд гээд ирэхэд бас ингээм замбрааг бас явмаргүй байгаа байхгүй юу? Индонезийн иргэдэд зориулсан тусгай одоо Индонезид яг иргэдэд цаарсан хөтөлбөртэй юм болвол одоо брэндүүд юм да одоо шинэ ийм сервисүүд дэрэгд аягүй бэлтгэх. Тэгээд тэд нар Монголын аялал жуулчлалын төрөлдсөн компаниудтай болмоор байгаа хөө. Эндээ. Тэгээд тэд нар нь яг энэ хүмүүсийг ирэхээр ажилддаг. Манай хинийн чамаагүй авдаг нэг бүх төрлийн хаал өгдөг гэдэг шиг юм төрөлжихгүй байгаа юм л. Төрөлжихгүй. Тэгээд өглөө нэг сашин зүгээр. Халуун орны зочид төлөөлөгч ирэхэд нөгөө өвөл Австрал одоо Аляскаас ирдэг зочидтойгоо адилхан аваад 12 сард тавчгаа уулчаад ирж байгаа юм биш. Яг тийм учраас хоёр тал энэ тэр хүмүүсийн айлчил зориулсан тийм хоёр тусгай гоё сервис тэр нь бас өрсөлдөөнтэй байвал бүр гоё байхгүй юу? Тэгээд ганц компани юу шиг. Тий, яг энийг бас хөгжүүлэхэд ер нь Монгол улс руу ирж байгаа онгоцнуудад чөлөөтэй хин дуртай нэрдэг болох нээлттэй агаарын бодлого гэдгийг хиймээр байна. Харин А тэрийг хийхгүй бид нар өөрсдийнхөө онгоцтой байна гэдэг. Нөгөө өөрөөс онгоц маань хаана нь чүрдгүү? Манайх нээлттэй агаарын одоо энэ бодлого гэдэг таны наадах чи би бүр маш их бодож ирсэн. Тэр AirAsia. За одоо тэр зүүн өмнөд Азиар бол өөртөө сүлжиж байна. Тэгээд тэрний хатуу байгаа, тэр нэр ус солихгүй ямар нэгэн тэглээч гэсэн тэр чинь монополио тогтооцсон ба шүү дээ. Тэр AirAsia-тай линк болчих хэрэгтэй байхгүй юу? Гэх мэтэр. Тэгээд жоохон нээлттэй бодмоор байгаа. Ер нь Монгол улсын жижигхэн орны гадаад бодлого том сонин өвөрмөс байх хэрэгтэй тийм ээ тэр хүмүүс бол мэдчихдэг иргэдтэйгээ харьцсан илүү байх хэрэгтэй гэж ээ яг иргэд бол тэр улс орны гадаад харилцаа бол яг хүмүүс хоорондын харилцаа гэдгийг бүр мэдрээд байгаа байхгүй юу за та мэдээж энэ чиглэлээр ажилласан бид нар таны сошиал медиага твиттерээр фейсбукаар хийжсэн ер нь та хамгийн нээлттэй ажилласан илчин сайд гэж би бодож байна яг People's Ambassador шиг ажилласан. Тэгэд тэр ингээд Годойн ганц эмэгтэй очоод ийм их юм хийждэг юм а гэж хүртэл бид Монголд ярьж ирсэн. Би нэг хоёр удаа бүр тэгж тэмдэглэж retweet хийж ирсэн санаж байна. Тэгэхээр хүний санаачлага гэдэг бол мөнгнөөс илүү чухал байна гэдгийг та харууллаа. Ийм бараг төсөөгүйгээр ийм ажил хийчээд ирлээ. Гэтэл одоо яг тодорхой биш шалтгаанаар Монголд ч одоо аль нэг нам нь энэ тэрний томилсан хүн гэж хэлээд ингээд гадаад харилцаа их олон ажил маань ингээд монголчуудын хувийн сонирхлоор нь ингээд хөдлөөд ээ л та. Тэгэхээр энэ бүхнийг даван туулахд их тодорхой жишээ болоо гэж үзэж байна. Тэгээ энэ дээр таны гурдгийн шалтгаан бол ахаад иймэрхүү бид ер нь юм хоёр дахин бодмоор байгаа байхгүй юу. Тэгээ цөөхөн хүн уулзаж бид хамтраад нийлээд бие биендээ дэмжиж ажиллахгүй бол бид бие биенээ үгүйсгээд за би чи бид хүмүүсийг шүмжилдэг. Гэхдээ би шүмжилж байгаа ч гэсэн тэр хүн дээр бол
би хайртай яагаад гэвэл бид нар цөөхөн ш. Ногтой сайжруулахын талаар яриад ш. Энэ талаар таны хийж ирсэн ажлыг үнэхээр би харсан, талархаж байна. Их баярлаа. Тэгээ таны энэ дараагийн энэ ажил бас их чухал ажил ерөнхийдөө. Бас тэр чинь мэддэг чаддаг хартсан хүмүүс очихгүй бол бас тийм ч амархан ажил биш. Амжилт хүсье. За баярлалаа. За их баярлалаа. За хүн төзөгчтэй өнөөдөр манай дефактоныг түрүүгийн зочноор саяхан Индонезид улсад ажиллаж байгаа ирсэн манай элчин сайд Батцэг оролцлоо. Их баярлалаа.